Төслөө хинээр бичүүлэх вэ? Та хэрэв уг төслөө үнэхээр амжилттай хэрэгжүүлж, бизнестээ өрөө өгөөж ин хүртий гэж байвал төслөө хинээр бичүүлэх вэ гэдгийг маш нухацтай бодож шийдээрэй. Төслөө хинээр бичүүлэх вэ гэж бодож байвал бид танд хэнч биш, та бичих хэрэгтэй гэж зөвлөх байна. Энд танд нэгэн зургийг үзүүлье. Энэ бол төслийн менежментийн үе шатанд оролцогч талуудын оролцоо, нөлөөлөл, ачаалал нь хамгийн өндөр болон бага байдаг үеийг харуулсан зураг юм. Зургаас харахад төслийн оролцогч талуудын ачаалал нь, нөлөөлөл нь, оролцоо нь төслийн эхлэлийн болон төлөвлөлтийн үе шатанд хамгийн өндөр байдаг байна. Төслийг төлөвлөх үе шатанд нь маш сайн гүн гүнзгий оролцож, нухацтай ажиллаж төлөвлөж чадвал таны хөрөнгө оруулалтын шийдвэр зөв зөвтэй бөгөөд төсөл цаашаа зөв хэрэгжиж чадна. Энэ үе шатанд судалж, хийж бодит байдлаа хараад, учирч болох эрсдэл, зарцуулах нөөц, санхүүжүүлэх мөнгөний хэмжээгээ хараад, бид энэ төслийг хэрэгжүүлэх хэрэггүй юм байна гэж шийдвэр гаргах магадлалтай. Төсөл хэрэгжүүлэх галт тэргийг хөдлөх хэсгийг шийдэх гээд байгаа учраас төслийн эхний үе шатанд төслийг цаашид удирдах, дэмжиж санхүүжүүлэх, шийдвэр гаргах хүмүүсийн оролцоо маш өндөр байх ёстой гэдэг утгаар л бид таны та төслийг бичгэд оролцох гол хүн юм шүү гэж хэлж буй юм. Тэгвэл тантай хамт төсөл бичих хүмүүс хэн бэ? Төсөл бичих баг удирдахчтай байх хэрэгтэй. Энэ та дээрх төсөл хэрэгжүүлэх багийг удирдуулах магадлалтай хүний томилсон зүйтэй. Жижиг дунд бизнесийн хувьд энэ хүн нь дийлэнхтэй, удирдлага, эзэн нь өөрөө байдаг. Ямартай ч төсөл санхүүжилттэй шийдвэрлүүллээ гэхэд төслийн баримт бичигт тусгасан зорилго зорилтыг биелүүлэхээр бүх тусгасан ажлуудыг цаг хугацаанд нь нөөцөө дайжлан хийж дуусгаж чадах тэр багийг удирдах чадах хүнээ та заавал томил. Төсөл удирдах хүн төсөл бичгээс эхлүүлээд оролцох нь ямар давуу талтай вэ? Тухайн төслөө анх судалгаа сагуулад бүх зүйлд нь оролцоотой байж, төслөө гүн гүнзгий мэдэрнэ. Төслийг захиалагч буюу нэг ёсонд эзэн санхүүжүүлэгч юу хүсэж хүлээж байгаа вэ гэдгийг төслийн анхны шийдвэр гаргалтууд хэлэлцүүлгүүдээр маш сайн ойлголттой болно. Наривчилсан төлөвлөлтөө сагуулад бүх бичиг баримт боловсруулахад оролцох, улмаар уг бичсэн зүйл болгоны цаад эзэн өөрөө байна шүү гэж мэдрэхээр хөнгөн хуймгаа хандахгүй, илүү хянамгай гярхаа хандаж асуудалд ажил хэрэгч өнцгөөс харна. Хийх ажлын ерөнхий цар хүрээ, ямар ажлууд хийгдэх, ямар дарааллаар хийх зэрэг ажлуудыг төлөвлөж байхад ямархуу нөөц шаардагдах, уг нөөцөд анхаарахгүй бол болохгүй зүйлээ урьдчилан харна. Адаглаад төслийн багтаа ямар хүн авах ёстойгоо ойлгож мэдэрнэ. Та төслийг удирдах хүнтэй зэрэгцээ дор хаяж хоёр хүнийг төсөл бичих багтаа оруулвал зүйтэй. Учир нь төсөл бичгэд чамгүй судалгаа мэдээлэл цуглуулах, тооцоолол хийх, бодит байдлаа гаргаж ирж хэлэлцэх зэргээр олон ажлууд хийгддэг. Эдгээр хүмүүс нь цаашид төсөлдөө дайшлагдан ажиллахаар байвал маш сайн. Санхүүгийн тооцоолол хийх хүн. Санхүү хөрөнгө оруулалтын тооцоо судалгаа хийх, ялангуяа төслийн үр ашигын тооцоо хийх хүн мэрэгжлийн хүн байх шаардлагатай. Санхүүтэй холбоотой бичиг баримт тооцоо судалгаа, үр ашигын тооцоо нягт нямбай, үнэн зөв байх тустай уг төслийг дараа нь хэрэгжүүлэхэд маш төхөн болно. Төслийн бичиг баримтын санхүү төсөв, хөрөнгө оруулалтын үр ашигын тооцоо хийсэхэд ажиллах хүнээ маш зөв сонгох хэрэгтэй. Санхүү төсөв, хөрөнгө оруулалтын тооцоон дээр ажиллаж буй хүн таны та бүгдийн өгсөн тоо мэдээллээр үндэслэн өөрийн чаддаг мэрэгжлийн загвар томьёолол тооцоололоор бодоод гаргаад ирж байгаа болохоос биш. Таны өмнөөс хариуцлага үүрэх, таны өмнөөс тухайн мөнгийг зарцуулж төслийг хэрэгжүүлэх хүн биш гэдгийг анхаарах хэрэгтэй. Иймээс тухайн хүнтэй нэгт хамтран ажиллахгүйгээр орхивол санхүү төсөв тооцоо тань бүгд худлаа, үнслэлгүй хийсвэр гарах эрсдэлтэй. Гол хариуцлагыг дараа нь та өөрөө өөрнө. Танд дээрх ажлыг хийх хүн орон тооны ажилтнуудаас ч нь олдохгүй бол туршлагатай компанид ханд. Санхүүгийн тооцоол, хөрөнгө оруулалтын үр ашигын тооцоолол дээр ажиллах хүнийг нь цагаар хөлслөн ав. Учир нь энэ ажлыг хийхэд бүх шаардлагадах тоо мэдээллийг нь хэрхэн яаж гаргаж өгөхийг нь өөрөөр нь хэлүүлж авах. Учир нь тооцоолол хийх хүн ямар мэдээллийг үнслэж хийх вэ гэдгээ танад нарийн гаргаж өгөх ёстой. Тухайн тооцоололд хэрэгтэй тоо мэдээллийг гаргаж өгөх, компани доторх хүмүүсээ дайчлах, үнэн зөв бөгөөд хэрэгцээт мэдээллийг нь бүрэн гүйцэд гаргаж өгч, уг санхүүгийн хүнтэй тулж хамтран ажиллах хүнийг төслийн удирдахчаараа сонго. Учир нь та бүгд хэдий төслийн санхүү хөрөнгө оруулалтын тооцоо хүнээр бодуулж тооцуулсан ч гэсэн тооныхоо утга учир, тоо болгоныхоо цаана байгаа нюансыг өөрсдөө аа байгүй мэдж байх ёстой. Тухайн хүнээр хийлгэсэн тооцооллоо маш сайн нэгтэл. Тэр хүн танд үнэн зөв тооцоолол хийж бас зөвлөх ёстой гэж хар. Тэр хүнээсээ мэдээлэл хангалттай байсан уу? Бүрэн гүйцэд тооцоолол хийж чадсан уу?
уг тооцооллын дагуу төсөл хэрэгжүүлэхэд үнэхээр бодиттой байж чадах уу гэдгийг сайн асууж, гол мэдээллүүдийг нь тулгаж, хоорондын уялдаануудыг нь ойлгохыг хичээ. Та хэдий санхүүгийн мэрэгжлийн биш байсан ч та бизнесийг удирдах, төслийг амжилттай болгосоо гэж эрсдэл үүрч байгаа хүний хувьд танд гаргасан тооцооллыг ойлгохыг хичээ. Төслийн удирдагчаа бүх зүйлийг тооцсон эсэх, алдаа мадаггүй байгаа эсэхийг нягтлан хянах, анхан шатны мэдээлэлд нь хариуцлагатай хандахыг хүс. Ингээ таны бизнес төслийн бичиг баримт боловсруулах баг дараах бүрэлдэхүүнээс бүрдэх гэдгийг та ойлгосон байх. Та өөрөө өндөр гүн гүнзгий оролцоотой байна. Таны төслийг цаашид хэрэгжүүлж удирдах ажилтан байна. Түүний удирдлага дор цаашид төсөлд оролцох хоёр ажилтан байна. Та бүгдийн төлөвлөлт хөрөнгө оруулалтын тооцоо, үр ашигын тооцоон дээр ажиллах нэг ажилтан байна. Энэ хүн гадны байгууллагын хүн байж болно. Та өөр мэрэгжлийн байгууллагаар төслийн бичиг баримтаа боловсруулж авах гэрээ байгуулж болно. Тэгсэн ч гэсэн танаа талаас дээрх бүрэлдэхүүнтэй баг гарч нягт хамтран ажиллах хэрэгтэй. Маш олон компаниуд хөндлөнгийн байгууллагаар бизнес төслөө бичүүлж, өөрсдөө оролцоо багтаагаар авдаг. Гэхдээ дараах бэрхшээлтэй тулгардаг. Тэр байгууллага танад нэг өдөрч ажиллаж үзээгүй учраас бодит нөхцөл байдлыг мэдж сайн төлөвлөлт хийх гэдэг нь эргэлзээтэй. Бусдаар бичүүлсэн төслийг дараа нь төсөл хэрэгжүүлэх баг удирдахч хараад ийм төсөл гэж юу байсан юм? Эн чин тийм байна, ийм байна гэд хэрэгжүүлэлтэр хазаалтууд гардаг. Ялангуяа төсөв, хөрөнгө оруулалт, үр ашигын тооцоон дээр бодиттой бус, ерөнхий бөгөөд танай бизнесийн бодит мэдээлэл дээр биш, ерөнхий байдлаар гаргасан байх тал маш нийтлэг байдаг. Та бүгдийн оролцоо багтаа байхаар танад зориулсан хувилбараар биш, нийтлэг компаниуд хийж өгдөг хувилбараараа бичээд өгөх аюултай. Тэд бол бичиг цаас боловсруулах ажил хийж байгаа болохоос биш, ажлыг тань хийхгүй, ажлыг тань хийхийн төлөө болон энэ төсөл үнэн зөв байсны төлөө хариуцлага хүлээхгүй. Тэд тухайн төслийг боловсруулж өгч байгаа нь байгаа мэдээлэл дээр үндэслэсэн бөгөөд төсөл хэрэгжүүлэх үед гарсан асуудлаас үүдэх хариуцлагыг бид хүлээхгүй гэдгээ танд гэрээ хийхдээ хэлнэ. Туршлагатай компани сонгож чадвал танахаас бүрдсэн багийг чиглүүлээд хэрэгтэй зүйлийг нь шаардаад өөрсдөө бичих, хэлэлцүүлэг хийж, өөрсдөө ч асуудлыг гаргаж ирүүлээд та бүгдтэй нилээд цаг зарцуулсны эцэст та бүгдийн хүсч байсан, өөрсдөө бичсэн болж тэгжил бичхийг хүсч байсан сайн төслийг тань гаргаж өгнө. Мөн төсөв төлөвлөлтөө хийх, үйл ажиллагааны төлөвлөлт хийх, эрсдлийг тооцох, цаг хугацааны график гаргах зэрэг ажилд илүү туршлагатай олон бизнесийн кейсийг үзсэн байх учраас танад орхигдоод байгаа асуудал дутуу зүйлийг олж хараад та бүгдээс нэхэж явах, тооцож гаргуулах буюу та бүгдийг чиглүүлэн ажиллаж чадна. Эцэст нь ямар ч тохиолдолд та оюутнаар төслөө битгий бичүүлээрэй. Мөн хуваараа төсөл бичнэ гэсэн хүмүүст хандахыг бид төдийлөн дэмжихгүй байна. Учир нь тэдгээр хүмүүс бодит амьдралын туршлагагүй дээр маш богино хугацаанд танай бизнесийг огт мэдэхгүй, тэгээд уулзаж танайхантай хамт ажиллаж, хэлэлцүүлэг хийж, доторч нь орохгүйгээр төсөл бичнэ гэж байхгүй юм. Тэгэхээр таны төслийг халтуурдаж чанаргүй болгож хавцсыг нь солиод өөр нэг компанид өгсөн төслөө өгдөг гэдгийг онцгой анхаараарай. Энэ мэдээж хүн болгоныг хэлээгүй, нийтлэг зүйлийг хэлж байгаа юм. Нэгжсэн төсөл дээр та бидний зөвлөсөн байдлаар багаа бүрдүүлж төслөө хийж үзвэл дараа дараагийн төслүүдэд туршлагатай болж төслөө хэрэгжүүлэхэд ч бэрхшээл учрахгүй. Төсөл хэрхэн бичих, төслийн бичиг баримтын хаана нь юу бичихийг, төсөл хэрхэн бичих, төслийн бичиг баримтын хаана нь юу бичдгийг дараа дараагийн сэдвээс үзээрэй.